Арангай аймгийн 3 сумын эмнэлэгт туулах чадвар сайтай автомашиныг эрүүлэнди яамнаас олголоо. Ингэснээр эрүүл мэндийн тусламж үйлчилгээг азлагдсан сумын иргэд түргэн шуурхай хүрэх боломж бүрдэж байна. Архангай аймгийн булган цэнхэр хашаат сумын эмнэлгийн машин хувцарч мууцнаас төвөөс заслагдсан багийн малчтай төрч тусламж үзүүлэхэд хүндрэлтэй цаг алддаг. 2600 орчим хүн амтай булган сумд л гэхэд эмнэлгийн машин эвдэрснээс эмч нар ховийн унаагаараа яаралтай тусламжийн дуудлагандаа явдаг байжээ. Дөрвөн тусламжийн автомашин шинжлэгдэнэ гэдэг бол бид нар алсын дуудлаганд явах те яаралтай тусламжинд бол маш хурдан түргэн одоо цаг хугацаанд бол очиж үйлчлэгээгээ үзүүлнэ. Тэгэхээр ийм сайхан туулах чадвар сайтай ийм сайхан машинтай болж байгаа одоо манай эмнэлгийн хувьд бол бид нар бол маш их баяртай байна. Архангай аймагт халдварт болон халдварт бус өвчний тархалтыг бууруулахд чиглэсэн ажлуудыг цаашдаа үе шаттайгаар зохион байгуулна гэдгийг тус аймагт сонгогдсон улсын хурлын гишүүд энэ үеэр онцоллоо. Тухайлбал хавдрын өвчлөлийг бууруулахд голлон анхаарах юм байна. За хавдрын эрт илрүүлгийн төв ашиглалтанд орсон одоо энэ эхний үйлрэлдээ багтаж бас эрүүл мэндийн яамтайгаа хамтраад хавдрын эрт илрүүлгийн төвийг 21 аймагаас анхудаг Архангай аймагтаа бас эхлүүлж хавдрыг эрч хатанд нь илрүүлдэг. За хавдрын аюулаас одоо хүн ардаа өрсөн сэргийлдэг энийг бас цогц төсөл болгож анхудаа хэрэгжүүлээ гэж ингэж зорж байгаа. Улс нийт даяар бол бас 20 сарын дэглэмтэй. За коронавирус халдварт вирусаас өрсөн сэргийлэх аргамжийг бол бас эрчимжүүлэх зайлшгүй шаардлагатай байна. За энүүднээс бидний хувьд энэ Арангай аймгийн эрүүл мэндийн салбарт энэ PCR шинжилгээ хийх тоног төхөөрөмж аппаратуудыг за мөн одоо иргэдэд шаардлагатай байгаа тухайн төр одоо ажил үйлчлэхийг дэмжих чиглэлийн ажлуудыг бол бас хэрэгтэй явуул хийж байгаа.